Нийслэлийн хэмжээнд хууль бус газар олгох гинт хэрэг хэд хэдэн засгийн газрыг дайран өнгөрч байгаа. Үүний нэг нь өнгөрсөн засгийн газрын үед нийслэлт олгогдсон хууль бус газрын 8-ны асуудлууд юм. Дээрх газрын тухайд өнгөрсөн 2012 оны 2 дугаар сарын 21-нд олгогдчихэ. Энэхүү 414 м квадрат хэмжээтэй газрыг SIBB гэгч компанид 5 жилийн хугацаатай гэрчлэгээг нь олгосон байна. Нийслэлийн хэмжээнд хууль бусаар газар олгох тохиолдлууд бол ихсээр байна. Энэхүү цэцгэлж байгаа одоо бизнесийг одоо хөгжөөн цааш нь одоо бас дэвжүүлэхгүй байхын төлөө бол иргэд өөрсдийн дуу хоолойгоо бас хөргсөөр байгаа маа. Тухайлбал яг энэ бидний зогсож байгаа газар буюу явган хүний зам, за түүнчлэн автомашины зогсоол дээр бол 2012 оны 2 дугаар сарын 21-нд бол газар олгосон зөвшөөрөл нь байгаа маа. Тэгэхээр ийхүү одоо хууль бус үйлдэлүүдийг иргэд зогсоохын тулд бас хамтдаа тэмцэх шаардлагатай онцлоод байгаа маа. Иргэд ямар ч мэдээлэлгүйгээсээ болж нийтийн эзэмшлийн талбайгаа газрын намайчдад алдах үндэс олдгоо. Тиймээс жил ирэх тусам иргэд мэдээлэлд үндэслэн хууль бус газрын намайны эсрэг дуу хоолойгоо хөргсөөр байна. Энийг зогсоохын тулд миний бодлоор бол хариуч хорооны дарга маяг олсон цогтой уулзаж энэ газарт нийтийн эзэмшлийн файц энд гатгаад байсан шүү дээ. Яг тиймэрхүү юм тэмдэглэлээ хийчихсэн бол бас хүн болгон аваад дайраад байхгүй л гэж бодлож байгаа дуудлал тийм л юм л дээ. Энэ тэмдэглэлийг юм сайн хийгээд ер нь тэгээд болжгүй л хүүхдийн тоглоомын газар мадар нийт аад эглийн газар өгөхгүй байх талаасаа л ярьчих. Хамгийн гол нь газар үүдэг энд ойрхон газар зэнт гэж нэ шаваралдаад орчин тойрондоо ч ер нь бүх юм аяг муу гэн. Тэний орон зүгээр ийш тал руугаа зай их вэ шүү дээ. Тэнд өгч бол ядахтаа тийшээ бол хөгжинө. Тэгээд зам харгуй сайжин шүү дээ. Юмд газар олголтой тийш өгөх юм бол. Өнгөрсөн онд хийсэн Дэлхийн банкны судалгаагаар нэгэн сонирхолтой харьцуулалт гарсан. Тодорхойлбол Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын газрын харилцаа менежмент гэсэн тайланг гаргажээ. Үүнийг Улаанбаатар хотын захиргаатай хамтран 2013-аас 2015 оны хооронд хийсэн судалгаанд тулгуурлажээ. Тайланд хотын өмнөх удирдлагуудын газар олголтоос алдсан орлогын тооцоололт ийхүү гарсан байна. Тодорхойлбол худалдаа үйлчилгээний болон өрхийн хэрэгцээний зориулалтаар гээд 394 мянган гаруй метр квадрат талбайг олгосон байна. Энэ нь 26 их найд 976 тэрбум 42 сая гаруй төгрөгийн өртөг бүхий газрыг өмнөх хотын удирдлагууд олгосон гэсэн үг юм а. Гэтэл энэхүү мөнгө нь хаашаа орсон тодорхойгүй буюу хотын төсөвт ороагүй байжээ. Иргэд ийхүү хууль бус газар олголтыг хинээс үүдэлтэйг ийхүү тайлбарлаж байна. Хууль бус газрын намыг Монгол Ардын нам төрийн эрхийг Улаанбаатар хотыг 20 жил удирдсан шүү дээ. 20 жил удирдахдаа ийхүү их их газрын зарсан одоо Монгол Ардын намын дарга байгаа энх холт тийм ээ Мэ Гомбын их холт бол газрын наймч нар нэгт гарсан шүү дээ. Улаанбаатар хотын банкыг биднээс булааж авсан ардмнөөс тэр чин төсвийн байгууллага ээлжтэй 2 өдрийн цалингийн үтсэн банк одоо энх холтын нэрэн дээр гэж хэлдэг. Энх холт мэтийн амтлал Улаанбаатар хотын бүх газрыг зарсан цуслангийн бүх газруудыг би бол тэгжл бодож явдیں۔ Ямар сандаа газрын наймч гэдэг цолоор өргөмжлөгцөө итгэж чи тийм үгүй юу? Очоод өөрөөс нь асуухгүй юу? Тийм л байна. Одоогийн хотын дарга нэгэн хэвлэлийн хурлынхаа үеэр хууль бус газрын 8-ны талаар үзэл бодлоо хэлсэ. Тодорхойлбол 2012 он хүртэлх хугацаанд хотын даргаар ажиллаж байсан хүмүүсийн олгосон нийт газрын дуудлага худалдааны анхны үнээр тооцоолбол хотын төсөвт 26.9 их найд төгрөг төвлөрөх байлаа. Мэёгомбын инх болт, Бэлэгт, Батбаяр, Мөнхбаяр гэсэн дөрвөн хүн хотын даргаын алба хашиж байхдаа энэ хууль бус үйлдэлийг хийсэн гэдгийг хэлж байсан юм а. Энэ мэт хууль бус газар олголтоос болж иргэд амарч цугаалах талбайгүй, тоглож наадах тоглоомын талбайгүй, машина тавих зогсоолгүй болсоор байна.